Манай уу. За за зузаан бор явж ирнэ. Яаж юм? Хэлээд байгаа. За соёол нь эргэсэн. Нийт 12 соёол нь. За өнгөн дээр одоо хул соёол нь явж байна. За хоёр дээр Балжин нэмийн хээр өнгөн дээр соёол нь хэний соёол юм бэ? Мат цайхны уул соёол нь өнгөлцсөн юм байна. Баян мөнхийн уул соёол нь өнгөлцсөн. Аман хүзүүн дээр Балжин нэмийн хээр. За айргийн гурав дээр бор соёол нь Завхан сумын байж. За хонгор соёол нь күрэн соёол нь. Адиагийн мөнгөн хөлт хүрэн соёл явна. За дөрөв дээр Адиагийн мөнгөн гэлт гэдэг күрэн соёол явж байна. За дөрөв дээр од сүрэнгийн хонгор. За гурав дээр бор соёол нь явж байна. За 6 дээр Алтагийн ногоон. Одоо тэр зудагийн 7-ын 7 дээр зулуугийн зулуу 90 бор. За 8 дээр Бэмжавын хөрөн, Мигмэр сэрэнгийн хөрөн гэсэн ийм 8 соёол нь явж байна. За өнгөний 2 соёол нь очио. За дөрвөн сумын байж Балчнымын хээр соёол нь өнгөлөө гараад ирсэн байна. Аман гүзэн дээр Бат цайхны хээ хул. хонгор хэр хонгор хэр. За дөрвөн сумын байж Балчнымын хээр соёол нь өнгөн дээр Аман гүзэн дээр Давхан сумын байж Бат цайхны хул гэсэн хоёр соёол нь арийнхаа соёолонгуудаас одоо нэг 50 м гэрээтэй салж эхэллээ. За Ховд аймгийн Дөргөн сум, Увс аймгийн Завхан сум хоёрын одоо сорилго уралдаан амжилттай сайхан зохион байгуулагдаж байна. За өнгөн дээр Балжны минь хэр соёолон гараад ирсэн. Аман гүзүүн дээр Бат цайхны хул гэсэн хоёр соёолон бол одоо Гурав дээр од сүрэнгийн за гурав дээр од сүрэнгийн онгор, дөрөв дээр бор соёолно. Тав дээр адиа сүрэнгийн мөнгөн. За тав дээр Адиагийн мөнгөн гэлт. Очоог юм юм билээ. За жоохон суугаад арийнхаа мордыг харуулчаа. Хасаагийн бор. Цач ямар. Аа. Усыг аян. Мөн. За од сүрэнгийн хонгор айргийн гурав дээр. За бор соёолон хэнэ соёолон бэ? Бор соёл хаасан. За завхан сумын байж хос хоёр хос хоёрын бор соёол нь дөрөв дээр айргийн тав дээр Адиагийн мөнгөн гэлт. За 6 дээр 6 дээр Алтайгийн ногоон, 7 дээр Зул баярын бор гэсэн ийм 7 соёол нь явж байна. За 8 дээр төр төвшингийн күрэн соёол нь орж ирж байна. За 9 дээр мигм дөрвөн сумын байж мигмэр сэрэнгийн күрэн, 10 дээр дөрвөн сумын байж мөнгөн хүүгийн күрэн. За 11 дээр нэг бор соёлны явж байна. Завхан сумын. Бор. Тэр хоёр бүр уралцлаа. Мөн хэр. За өнгөний соёл. Өнгөний соёлонгууд дээр очив. Явж байгаа. Явж мороод. За өнгөний соёлонгууд дээр. За өнгөний соёлонгууд дээр очино. 60 мороо би аваад ирсэн. За 3 дээр од сүрэнгийн онгор, 4 дээр за 4 дээр Зул баярын бор соёол нь айргийн дөрөв л орж ирлээ. За айргийн дав дээр Алтайгийн ногоон, хос хоёрын бор гэсэн соёолгоор. За өнгөний хоёр соёол бол одоо өнөөхөр галтайх нь уралдаан гаргаж байна. Дөрвөн сумын байж Балчны минь хээр завхан сумын Бат цайхны хул гэсэн хоёр соёол. За одоо энэ хит хүртэлж байгаа урд нь хоёр соёол байгаа. Одоо энэ бол Ай, сайн тарж яв. За Балчны минь гэр соёол нь дөрвөн сумынхаа зүүн бүсийн соёлынгийн уралдаанд төрийн магнат урдалсан аймгийн алдарт байж Бат цайхны хул аман гүзүүн дээр. За балжигийн хэр нэг дээр. Оо гэсэн. Тэгээ энэ дүү гэсэн. За өнгөний хоёр соёолон бол одоо арын хоёр соёолонгууд бас за дахиад нэг суугаад одоо арийнхаа соёолонгууд үзүүлье. Суулах юм уу? 36 55 33. За, өнгөний 2 сая олон бол одоо Манай нийлж алдаас. за Од сүрэнгийн онгор 3-аар, Зул баярын бор 4-ээр, за 5-аар Хос баярын бор, 6-аар Алтайгийн ногоон гэсэн соёлгод явж байна. Байна уу? За, од сүрэнгийн онгор одоо 3-аар, Нэг дээр бонго хэр. Нэг дээр бонго хэр. за 7-аар Эдэгийн мөнгөнгөлт, 8-аар Төр төвшингийн цавдэр, за 9-ээр Бормор. За Мондгон бормор, Гэрэл тодын бор гэсэн ийм хэсмэр явж байна. За нэгмөр сэрэнгийн гүрэн 10 даар. За өнгөний мордүүдтэй. За За бонго хэр. 9 дээр Гэрэл тодын бор, Бачагийн бонго хэр. 8 дээр Төр төвшингийн гүрэн, Хоёр дээр бацаахны хул. за 7 дээр Эдгийн мөнгөн гэлт гэсэн Онгор. Дөрөв дээр зул хоёрын бор. Тав дээр шараагийн ногоо. Энэ бор нь хэм бэ? Хос хоёрын бор. Хос хоёрын бор тав дээр орж ирлээ. За ийм модод явж байна. Одоо юм байна. Долоо дээр мөнгөн хөл. За өнгөн дээр бол Балчин нэмийн хээр аван гүзэн дээр Батцайхны За тэгээд хулуу хоёр мөр бол хол салсан. Айргийн 3 дээр Од сүрэнгийн хонгор, айргийн 4 дээр Зул баярын бор, айргийн 5 дээр Хос баярын бор, за 6 дээр аймгийн алдарт биш Алтайгийн ногоон гэсэн ийм 6 мөр дэвж байна. За Аа за тэгээ яваа да. Байна уу гшөө? за 3 4 2 мөр одоо Од сүрэнгийн хонгор, Зул баярын бор гэсэн хоёр мөр явж байна. Тэнс тасуу. За тэгээд бид нар бичлэгтээ явж явж оруулчаад буцаж явчих уу? Яах вэ? Муудыг ард дээр нь юудны. Мордод эхний хоёрт явна боонд уул хоёр салаад алдсан. Зулан бор гурав. Дулагийн бор гурван ороод ирсэн. Дулагийн бор. За өнгөний хоёр соёлон бол одоо арийнхаа соёлонгууд тусдаа 100 м салсан байна. Энэ чинь тас. За дэргэн замын гэж балчны мингээр саяална. Өнгөн дээр. За. Бацаах Моцогоос яваараа моцог. бацаахны уул өнгө зүүн дээр. За яг тэгээ дараа юу? Аа тэгээ дараа яв. Нэр хүү. За машины нэг 41 хоёр тал яваад ах шиг байна. Өнгөний хоёр саяалан бол одоо. Моцог руугаа яваараа шаашаа ингээд аа яг Суух одоо. За одоо нэг суугаад үргэлжлэе. За өнгөний хоёр саяалан бол одоо хэвэндэ. За арын саяалангууд за жоох нийш явахгүй л арын саялыг яг машин араар ирж шүү. Яг машин ар дээр ирж. Тийм байна. тэг гол хараад айчлаа тэгээ. Аа зөв. Доод наадны яш дараас явуулаа ичхэл өө. За. За Цэрэнгийн онгор 3 дараа, Зул баярын бор 4 дээр, 5 дээр Хос баярын бор гэсэн 5 сая. За 6 дээр Төр төвшингийн гүрэн 6 дээр 7 дээр Алтайгийн ногоон. За эхний морьтойгоо оръё гэж. За одоо өнгөний за болоог байх шиг одоо 1 км байна. За нэг суугаад л өргөсөлч одоо. Нэг эхний арын 5 морь. Салсан ба шүү. За нэг 2 300 м салсан байна. За Одсрынгийн онгор 3 дээр, Зул баярын бор 4 дээр. За 5 дээр Хос хоёрын бор. Хөсөө ороо. За 6 дээр Мигмөр сэрэнгийн күрэн дэргэн сумын уяач. 7 дээр Төр төвшингийн күрэн. 8 дээр Алтайгийн ногоон. За одоо өнгөний морь дээр очие. За өнгөний 2 сая олон бол одоо дизэг холсалсан байгаа. За өнгөний хоёр соёолон бол одоо арынхаа соёолонгуудаас одоо нэг 300 м салсан. 3 400 м хэрээдээ салсан байх шиг байна. За өнгөний хоёр соёол. За одоо барай нэг километр ирэхгүй гараад ирсэн. Кэр мөрн өнгөн дээр Бат сайхны хулмөр аман гүзэн дээр. За өнгөнийхөө хоёр мөртөө одоо яваад очнаа. За жоох күндийнхэн дагаа. Жохон зайг авч даахгүй л болохгүй. шүү. Аа зүгээр тэгээ заваад яв. Алдахгүй шиг. Төсөө төсөө төсөө. Жоох цааш цааш моцлалаа даргий. Цааш цааш тараг. Моцлал. Мацагла мацагла даараа миний хүүхдүүд мацагла. Жоох күндийнх юу? Машин машин бол жоох күндийнх явах хэрэгтэй шээ. За хээр мөрн өнгөн дээр хулмөрн аман гүзэн дээр. Тэр цаа машин дээр явна штэ. Тийш байгаа. Нааш тэгж ядаад тэн дээр бол хамаагүй. За хээр мөрн өнгөн дээр хулмөрн аман гүзэн дээр. За машин жоох күндийнхэн дагаар арай хитрхийг тулаад шүү. Одоо энэ замаар явах л байна. Одоо нэмэлтээ гэж байна. Одоо явах. Күндийнхэн күндийнхэн яа. Өвсөн хоёр гард ирсэн юм шүү дээ. Өвсөн хоёр гард ирсэн шүү. Эй эй. Цагаатараа чи. За дахиад очроо. Бодлоо уучиж шээ. Яа явах юм. За энэ хүмүүс ч өстой нэг амар явд юм. Ураа явд юм. Зина зина. Зина зина. Сая бат. За гэрмэр түрээлж хулмөр аман гэж идлээ. За хайргийн гуруудаар Зул баярын бор хайргийн гуруудаар зөвтлийн аманда од сүрэнгийн онгор А хонгор гурваар бор дөрвөөр Зул баярын бор дөрөв. За айргийн 5. Хос хоёрын бор. За 6 дараа мэгмэр сүрэнгийн гүрэн. Чумдах татуулчлаа.